гийн хоёроор Монгол улсын шүүхийн ерхий зөвлөл, шүүчийн сахилгын хороог бүрдүүлэх, ажлын хэсгийг байгуулах тал дээр тал талаас нь нэлээд ноцтой ярьсан. Энэ ажлын хэсгүүд Монгол улсад анх удаага сонголт шалралтын засаглал гэдгийг бий болгож байгаа гэдэг энэ үйлсг талбараас нь тайлбарлаж ярьсан бага. Олон цоог, ерөнхийлөгч, эрдэм шинжилгээ судалгааны байгууллагын төлөөлөл хуульчдын холбоо өмгөөлөгчдийн холбооны төлөөлөл болсон 11 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг гарч нээлттэй цонгоо шалруулалтыг явуулж нууцаар санал хурааж тэгээд улсын их хурлд орж ирж томилгооны сонсгол хийх замаар энэ ажлын хэсэг бүртгэхэр шүүхийн ерхэ цивэл бүртгэхэр шүүхийн сахилгааны ороо бүртгэхэр ингээд хуульчласан гэдгийг бас хэрхэн гişүү таа хүмүүс дотоороо бодцоогоороо гэдэг хэлий. Өөрөөр хэлбэл нэг хүн аа шүүхийн ерхий зөвлөлийг томилตก энэ тогтолцоноос бид нар ангижирч байгаа гэдгийг бас эргэж харах хэвээр байна. Сая улсын хурлын гишүүн Пүрэвдорж оо их олон жил намагийн үнцлхүүгээр гүтгэж байна. Би нэг бас нэг хэлэх хэвээр байна гэж бодож байна. 2017 онд Монгол Улсын эрүүгийн хөл болон эрүүгийн хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажлыг миний би ахалж ажилласан. Улсын хурлын тамаглах газрын даргат би өөрөө гишүүний баланкаар албан тоод явуулсан байгаа. Миний би өөрийн санаачлал болон ажлын хэсгийн зүгээс ажлын хэсгийн зүгээс эрүүгийн хуулийн хөөн хэлц хугацаатай холбоотой жоромд өөрчлөлт оруулах гэм санал гаргасан хэсэг талар хүгнө гэдэг ийм албан гүчиг хүргүүлсэн. Сая би таман газрын дарга Өлзий сайхнаас хариугаа бичгээр авлаа. Миний би өөрийн гişүний хувь санаачлал болон ажлын хэсгийн зүгээс эрүүгийн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт тэр дундаа хөөн хэлц хугацаатай холбоотой нэг ч одоо зарчмын зөрүүтэй санал гаргаж батлуулаагваа гэдэг энэ тодорхойлт одоо хевд мэдээллийн байгууллагуудад би соншиж хайгаа өөрийнхөө пэйж уудснаас аль бишний хайгаараа нэгдүгээр тавинаа. Хоёрдугаарт 2018 оны 3 дугаар сард би дотоод тэргийн сургууль дээр хилцүүлэг зохион байгуулж тухайн үе хөйлцүү дотоод тэргийн сайт нэмдэржид хандаж энэ хөйлцөх хугацаатай холботой зохицуулалтаа нэг яралтай солиочээ. Хөйл хэрэгжээд 5 сар бол хугацаа нь энэ дагд л үсчжээ гэдэг зөвлөмжийг тухайд хөрүүлж ирсэн. Харамсалтай нь бүтэн жил гаран тухайн хөнгөлцөх хугацаатай холбоотой зохицуултыг өөрчлөөг. Арг уу 19 оны 1 дүгээр сарын 10-ны өдөр эргээгүүлд орулсан нэмэлт өөрчлөлтөд дагалдуулж тухайд би 500000 төгрөний дарааар ажиллаж байхдаа энэ хөнгөлцөх хугацааг буцааж тоолохгүй байх авилга альбомчлалын хэрэгт толбогцсон хүмүүсийг шүүх прокурорт эргэж дуудах ийм хуулийг оруулж ирсэн. Энэ хуулийн үйлчлэлийн хүрээнд өнөөдр энэ авилга альбомчлалын хэрэгт олон хүмүүс шийтгүүлж ял зэмээ шүүх юм унавсан. Харамсалтай санхайхан үндсэн хуулийн цэцэд нэр бүхий иргэд хандаж уг одоо нэмэд дагаж мөрдөх журмын хууляар хөөлцөг хувцаа тоолохгүй энэ аргачлалыг өөрчлөөх хүсэлтийг гаргасан энийг нь сая цэц баг суудлаараа дүгнэж их хурлаар ирүүлсэн. Цэцийн донд суудлын хурлдааны шийдвэрийг Улсын хурл хүлээж авахгүй байхаар буцаасан. Одоо их хурл өнцөөлийн цэц их суудлын хуралдаанараа уг асуудлыг хэлэн шийдэх бах. Тэг би бүрвдөр згшүүн зүгээр журмын нөхрийн хувьд хандаж хэлэхэд улс төрийн анаа авч болно гэж хүнийг үндэстгүүгөр гүтгэж болохгүй. Би чамаг визний наймаачин гэж нэг ч удаа ярьж байгаагүй шүү дээ. Чулганы эндэр дээр хамбат гш асуултсэ